нэвтрүүлгийн ерөнхий ивент эдгэрч Шоко Бой чөлөөтэй сэтгцгээе. Нэвтрүүлгийн ивент эдгэрч хүүхэд бүрийн эрүүл арсны төлөө Монголжин Бэйби. Нэвтрүүлгийн ивент эдгэрч Хан Су хайрын амтыг хүүхэд бүрт. Авьяаслаг очоод нэвтрүүлэг байна. Тэгэлж байна. Манай нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгчээр Чоко Бой. Яг уу ингээд бүгдээрээ өнөөдрийн нэвтрүүлэгт маань оролцох найзуудыг хамтдаа харцгаах уу? Аа. Ингээд өнөөдрийн нэвтрүүлэгт оролцох найзууд маань хэн байх вэ? Авьяаслаг бүжигчинхүү Баясаглан ирээдүйд чадварлаг онгоцны нисгэгч болох хүсэлтэй. Дуртай өнгө улаан, машинаар тоглох дуртай. Бүжгээр 4 жил хичээллэх хугацаанд улсын чанартай уралдаанд маш амжилттай оролцсоор иржээ. Авьяаслаг бүжигчин Баясагланда амжилт хүсье. Алт. Оо, ямар удаг юм бэ? Тэмээ. Юу яцгаа шууд аяцгаа үдээхгүй юм бэ? Чи шууд үзмээр байна. Яа тэгээ? Тэгвэл хамтдаа найзынхаа авьяасыг үдсгээ. Маань хувцсалэг а би давидогийн банк цаа. Вау!
асуултын чи хариулж шүү заяа. Тэгээ хариулаад сайн хариулж чадах юм бол дараагийн үйл ойлорноо. За ингээд би хурдан хариулъя шүү. Яа, наад маань ямар асуулт тарт нуу? Муу таасан ээ, таасан. Оо! Үнччихлөө найзаа. Гэтэ зүгээрээ манай найзаа зөндөө олон бидэг байгаа тийм ээ. Тэгвэл яг хөө манай ивент тэгчлэрийн зөндөө олон бидэг чамаа гүйдэж байгаа. Одоо харин найз маань Мачо, мишээ дайрыг хорг бахаар мүтэй хамгийн чагаараа нэшэ. За, найзаа. Манай найзи өрд бидаг гарсир абидаби дүүгийн бонг чараан! Манай нэсвулгийн юмгийн ивент хэсгэсээр Чакобай чүлөөтөө сүтэгсгээ! Тэгдэгүй яхуу манай нэсвулгийн ивент хэсгэсээр хайрын амтыг хүхэд бүр хансу! Нэтрэнгийн хэрэгтэй Монгол төв байгаль. Бүгд бүрийн өрөөлөлтөд Монгол төв байгаль. Ингээ манай нэтрэнгийн талтын баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.